амралтын өдрүүдэд орсон их хэмжээний цас ор нутгийн хэмжээнд хүндхэн байдал үүсгээд байна. Онцгой байдлын газраас малчид туурд явах үедээ цасан шуурган дүрдэх, тээврийн хэрэгсэл эвдэрсэн, зам даваа хаагдлаа гэх дуудлага их ирснийг онцоллоо. Дорнод болон Төв аймаг нийслэлийн Багнуур дүүргийн бүс нутагт малчид цасан шуурганд төрсөн гэх мэдээлэл ирсэн байна. Улмаар онцгой байдлын ерөнхий газраас 70 хүний амнасыг аварч шуурха бэлэн байдалд ажиллажээ. Тэгэхээр орон нутгт бол Төв аймагт нэг 1000 малтайгаа оруудаж алга боллоо гэсэн дуудлагаар бас одоо малчны амнасыг аваа хамгаалж за энэ 1000 малтай нь бол хамт одоо олсон байгаа. За мөн Бахангад өрөхт бас 500 гаруй толгой малтайгаа одоо бас малтай яваад орсоргүй байна гэсэн малчныг бол эрийн хайж исэн мэд болсон. За мөн Дорнод аймгийн 7-8 сум Дорнод аймгийн онцгой байдлын газар бол маш их ачаалттай ажилласан. Ялангуяа иргэдээс ирсэн дуудлагууд бол автомашинтаа одоо 18 хүнтэй одоо тээврийн нийтийн тээврийн автобус хүртэл саадсан тохиолдол гарсан. Ингээд нийтэд Дорнод аймагт төрөөсө тухайлбал 60 гаруй хүний одоо аюулгүй байдлыг хангаж ажилласан байна. Орон нутгийн зам даваа хаагдаж, нийслэлээс орон нутгийг чиглэх хөдөлгөөнийг өчигдөр оройноос өнөөдөр өглөөний 10 цаг хүртэл төрөх хугацаагаар хаасан. Энэ байдлыг иргэд эсэргүүцэж, хулгай замаар явах цагдаагийн алба хаагчийг эсэргүүцэх зэрэг зөрчлүүд ихэр гарч. Угтаа бол иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалах зорилгоор ийхүү шийдвэр гаргасан гэдгийг онцгой байдлын ерхий газрын мэрэгжилтнүүд онцлсан юм а. Одоо цагдаа нар маань энэ аюулгүй байдлыг хангах иргэдийг яг энэ нэвтрүүлэхгүй байх тийм ээ зам хаасан шийдвэр гарсан иргэд маань сулгаан замаар зорчих за тэр мэрэгжлийн байгууллаас гаргасан одоо бас энэ шийдвэрийг одоо эсэргүүцэх юм тохиолдол маш их гарсан. Энэ дээр бол замын цагдаагийн газрын албан хаагчт маань бас маш одоо дэмжлэг туслалцаатай ажилласан. Зээрэс нь аццаа манай аймагуудын аццаа багуудын компани ажилчт маань бас энэ замыг одоо нээж онгоолох цас цэвэрлэхэд бас нэлээд шуурхан ажиллаж ингээд замыг одоо нээж тийм ээ хэвийн одоо үйл ажиллагаа явуулт маш их нөрөөрсэн гэж хэлэх үү. Одоогоор хөдөлгөөн хэвийн үргэлжилж байгаа. Гэхдээ орон нутгийг чиглэх иргэд техникийн бүрэн бүтэн байдлыг хангах, хулгай замаар товчлохгүй байхыг онцгойлон сануулж байна.